Өглөөний минь төргий. За өглөө сэрэнгүүтлээ. Би одоо гадар ажилдаа гарах гэж байна. За тэгээ өглөө сэрэнгүүтлээ таад нэг ойрноо ерөөсөө би бэлэгтэй худалдаа зарлаагүй. За тэгээд бэлэгтэй худалдаа зарлая гэж бодлоо. Над дээр угаасаа одигтой олон бараа мараач байхгүй. Тэгээд яг худалдаа авалт хийх юм бол ингээ бэлэг ус өё гэж бодлоо. Зүгээр өмнө нь бол зүгээр бэлэг явуулахдаа зүгээр л дуугаал өгөө явуулчихдаг л та. Би бэлэг өгсөн шүү, барьсан шүү гэж юусоо хийлдэггүй. Тэгээ энэ удаагийнх бол би зөв өглөөсөө сая усанд орчоод тэгээ би мия скрап чадвар нэг амар гоё юм нэг сэтгэл санаа нэг сайхан. За тэгэхээр нь би хаач бүр торго тэгэхээр нь би юу ячлаа. Бодож жагаад за тэгээд би гоё биеийн скрапа бэлгэнд өгдөөмөө гэж бодлоо. Гэтэ 17 ширхэг үлдчихэж угаасаа нэг хэд ирлээ. Эн чин 3-аар 50 гэдэг чинь нийт 150 ширхэг бейсийн скрап маань. За тэгээ зарагцаар хагаад 17 ширхэг үлдсэн юм байна л да. За тэгээд яг өнөөдрийн худалдаа авалтыг би дах юм. Яг үнэндээ надад бол нэг тийм амар олон зарах юм байхгүй л байна л да. Админ өнөртөө бас нэг 3-4 ширхэг нэг савнаас гарах ч юм уу. Тэгээд цамц нэг 4-5 ширхэг ч юм уу. Ингээл нэг ийм тэгэл хоёрын хооронд юм л үлдсэн байл л да. Гэхдээ хоёрын хооронд 3-ын дундуур ч гэсэн хэрэгтэй зүйл угаасаа хүмүүст байж л байгаа. Тэгээс би муухай юм зардгүй юм чинь. Тийм учраас тэдгэрийг бас худалдаа авсан хүмүүстэй би скраб бэлгэлдэм үү гэж бодлоо. За тэгээ скраб маань болохоор ширхэг нь 45,000 төгрөгийн үнэтэй скраб байдаг байхгүй юу? Ширхгээрээ зархлаар юугаараа 3-аараа болохоор юу ячтээ 120,000 л хямдарчдаг байхгүй. За нэгнээс нь 5,000 л хасагддаг гэсэн л үгтэй. Тэгээд яг хасагдчихдаг. Тэгээд хөргөлтийн мөнгөө нэмэхээр ямар ч ялгаагүй болчихдээ ер нь бол. За ямар ч байсан тэгээ тийм гоё юм өгье л гэж бодлоо. Ягаад ч өглөө 2-ын хооронд 17 ширхэг үлдсэн нэг одоо зарж мараад ч яах вэ? Дандаа юм авдаг хүмүүстэй бас юм авахлаар нь бэлгэнд явуулчих гэж бодлоо. Тэгээд хөөрхөн нэг бүсгүйч гэсэн хөөрхөн тэгээ гоё юу биенийх нь арьсан гоё зөөлхөн байна. Нэг скрабыг бол ойролцоогоор 2 сармаар хэрэгжилчдэг. Тэгэхээр болно гэсэн. Би тэр юу цонхоо тэгээд би юу яачдгийг ер нь бол скрабыг бол тэгээ хүмүүс хэрэгжилчдэг юм оо. Тэгээд хэрэгэлсэн хүмүүс нь бол гоё байна л гэж тэгдэв. За тэгээд над дээр бол угаасаа цөөхөн юмнууд байгаа. Бараг дандаа лайв үздэг хүмүүс маань бол мэдчил байгаа байх. Тэгээд яг авъя да гэж бодож исэн хүмүүсээ бол авахаар нь бэлгэн тэгээ скраб очих нь шүү. Би одоо тэгээд одоо юу байгаагаа бас хэлнэ. Газ нүрээ будах ийшээ нэг ажил бүтээх гээд гарах гэж байгаа. Тэгээд ус цасанд орсон чинь юу ячлаа. Онгод тэнгэр гинт буугаад шууд хийх гэжсэн ажиллаа гарч явах гэжсэн ажиллаа хийх гэжсэн нөө болоод танаа 15-6 минут лайв хийгээд үлдээчи. Тэгээд нэг 17 бүсгүйд худалдаа авалтанд нь бэлэг өгчийгээд шийдээд ингээд далчганаад бас суучлаа. За тэгээд юу байгаа вэ гэхлээр одоо өнөөдөр болохоор манай дээр нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн бууж байгаа гэсэн шүү дээ. За тэгээд өчигдөр бол худалдаа авалтын бүтээгдэхүүнүүд дууссан байсан. За тэгээ өнөөдрийн мэдээллээр болохоор гоо сайхны бүтээгдэхүүнээс 4 ширхэг ком ирнэ гэсэн байсан. За 4 ширхэг комноос нь өчигдөр орой унтчихад нэг хүн бол худалдаа авалт хийгээд дансруу мөнгөө хийцэн байна. Айгу хөөхөн асуугаагүй зүгээр дансын мань мэддэг. За тэгэхээр PDRN-тэй 490,000 төгрөгийн комноос 4 ширхэг үлдээд нөгөө хөгшрөлтийн эсрэг комноос нь 390,000-ын хөгшрөлтийн эсрэг комноос нь тэгэхээр 3 үлдсэн гэсэн үг. 390-аас нэг л зарагдсан байна л да. Тэгээд авах хүмүүс байвал бас авч болноо. Өнөөдөр би одоо яг түрхээд сууж ийна. PDRN нь бол PDRN-тэй ком нь бол энэ ком байгаа штэ. Энэ угаасаа амар гоё. Ингээд салмон загасны ампултай ийм гоё юу байгаа. PDRN-тэй бүтээгдэхүүн байгаа. За энэ нь болохоор цайруулах үйлчилгээтэй 1-2 тоноор цайруулна. За дээрэс нь
загсан тарилганы бүтцтэй учраас юутай бас хөгшрөлтийн эсрэг угаасаа за тэгэнгүүтлээ гүн чигшүүлэх үйлчилгээтэй нэг одоо режуран эднэр чинь бүгдөө тийм шүү дээ PDR-ийн бүтэц орсон учраас за тэгээд гүн чигшүүлэх үйлчилгээтэй хуурай арьстай хэвийн болон хуурай арьстай хүмүүст маш тохиромжтой хэрвээ эмзэг арьстай бол этиланкийн ком нь илүү тохиромжтой гэдэг админ хэлж байсан. За тэгээд team com бол одоо өнөөдөр дөрөв бууж байгаа би одоо газ ажлаа зохицуулчаад очиж нөгөө каргогоо авах хэвээр тэгээд каргоноос юмнуудаа аваад бас задлана. За тэгээд нэг хувийн хэрэгцээний идэж уух муу юм илдэг балай юм баахан л юм захиалсан байгаа. Тэгээд ямар ч гэсэн тэрийг бол авна. За тэгээд дараагийн ком нь болохоор энэ хөгшрөлтийн эсрэг ком байгаа. Ингээд юутай тониктой серум тостойгоо амплтайгаа гээд энэ болохоор 390,000 төгрөгийн үнэтэй байхгүй юу. Тэгээд 390-ээр л таад авна л гэсэн. Эннээс 3 ширхэг ирж байгаа шүү. Тэгээд одоо юу ч худалдаж авсан өнөөдөр 17 ширхэг надад биеийн гуйжуулагч байгаа. За биеийн гуйжуулагч маань болохоор ийм гоё веган гуйжуулагч байгаа. За арьсыг чинь шил тойлуулах нь манай дээр нэг ширхэг нь 45-аар зарагддаг. Боловч би ширхэгээр нь зараагүй дандаа 3 комоор нь хосоор нь зарж исэн 120,000 төгрөгөөр. Тэгээд одоо яг энэс 17 ширхэг үлдсэн учраас яг 100,000 төгрөгийн ч юм худалдаж авсан би энийг бэлгэнд гаргах нь зөвхөн өнөөдрийн хувьд шүү. Тэгээд 200,000-д ч юм авсан энэ л бэлгэнд очих нь байна. За яг өнгөнүүд нь бол өөр байгаа. Гэхдээ манай дээр 100,000 төгрөгийн юм бараг зарагддаггүй. Би хямдрал зарласан тохиолдолд тэгж юмнууд зардаг байгаа. Таад бараг мэдж байгаа дөө. Тэгээд одоо тэгээд юу явах гэж гинөө? Гарах гэж гинөө. Тэгээд нэг тиймэрхүү common дээр 7 common өнөөдөр зарагдах юм бол 7 бэлгэнд гарчна гэсэн. Үнэртэй осноод болохоор бакарат 540-оос юу байна? 3 хүнд авахаар байна 10 мг-аар. Бакаратын нөгөө 540-гээд амар алдартай ус байгаа шүү дээ. За тэр уснаас нь болохоор 30 мг үлдсэн байгаа. За тэгээ 3 хүнд 10 мг-аар нь өгнө. Үний хувьд болохоор 250,000 төгрөгийн үнэтэй 10 мг нь. За тэгээд хүргэлт нь бол манайхаас хүргэлтийн мөнгө нь өнгөө гарчна. Би хүргэлтийн хүндээ 10,000 төгрөг өгдөг байхгүй юу. За тэгээд хүргэлт бол өнгөө гарчна. За тэгээд бакаратаас тийм байна. Бакарат 3 үлдсэн байгаа. За зүүд манагч Элвигийн зүүд манагч асуугаад байсан хүмүүс Элвигийн зүүд манагч нь ирсэн. За зүүд манагчаас нь болохоор 100 мг та ирсэн боловч 30 зарагдсан. За биш 20 зарагдсан. Одоо 5 хүнд өгөх байгаа 50 мг үлдсэн байгаа. За тэгээд ямар ч байсан зүүд манагч нь бол ирсэн шүү. Элвигийн зүүд манагч нь бас 5 хүнд гарах боломжтой байгаа. За дараад нь болохоор Элвигийн нөгөө юу байгаа? Дурсамж байгаа. Миний цацдаг өөрийн маань цацдаг. За дурсамжаас бол нэг угаасаа нөөцөнд байгаа. Би өөрөө цацдаг учраас дурсамж бол асуудалгүй таад дуусна гэж айх хэрэггүй. Ягаад гэвэл админ нөгөө нэг байнгын өөрөө цацдаг усаа бол нөөцөндөө авцсан байгаа. Тэгээд дурсамж ах сонирхолтой хүмүүс байх юм бол 10 мг нь 180,000 төгрөг. Элвиг уснаар ерөөсө 10 мг нь дандаа 180,000 төгрөгийн үнэтэй байгаа. Тэгээд 180,000 төгрөгөөр 10 мг ус авсан ч гэсэн би юу яа гэсэн үг. Энийг бэлгэнд явуулна гэсэн үг. Арай ч өнөөдөр 17 худалдаа авалт хийчихгүй гэдэг. Би чи нөгөө дандаа 6-аараа 5-аараа лайва хийж идэг юм болохоор яг тэгэл амар их овоож хацаадлаа зарагддгүү. Тэгэл байж л байдаг. Нэг ганц 2 3 4-өөр гарч идэг хямдрал орох юм бол яг амар сайн хямдралыг анаа хүлээж идэм шиг аюу сайн зарагддаг л да юмнууд. Түүнээс шиг яг ингэ байж захтаа л өдөрт нэг өсрэл 5 6 10 хөргөлтөл гардаг. Тэгэхээр гайгүй бах гэж би бодож байна. Тэгээд энэ 17 ширхэг биеийн гойжуулагчуд та хэд бэлгэнд бол тэгээд хөөхөн яваад очигдчих байх гэж найдаж шүү. Тэгээд за энэ нөгөө нэг саяны төрөгцөн байгаа PDR-тэй комч ерөөс ингээ амар гялалзуулдаг бүр ингээл нэг арсыг бүр нэг усанд өсөж аваачаад дүрээ тавьсан юм шиг юм гялалзуулдаг юм юу байгаа шүү. Ком байгаа шүү. Тэгээд комноос нь 4 ширхэг PDR-тэй комноос нь 4 ширхэг тэгэнгүүтлээ нөгөө
хөгшрөлтийн эсрэг 390,000 төгрөгийн үнэтэй комноос нь 3 ширхэг илүү байгаа. Өчигдөр орой нэгэн зарагдцаа. За тэгээ би одоо өнөөдөр каргого очиж авчин. Тэгэхээр та дээр маань яваад очичноо л гэсэн. Өнөөдөр бол миний машин явдгүй өдөр. Нөгөө хөргөлтийн хүний маань өчигдөр хөргөлтүүд гарсан болохоор өнөөдөр нөгөө хөргөлтийн хүний маань бас машин гардгүй өдөр юм байна. Энэ хот бүр үнэхээр дампуу байна. Яг үнэндээ бол ингээл тэгш сонгоогоор нь хуваарлцсан бүр айгүй төвөгтэй ингээд өдөр болгоо хөргөлтөө гаргачих гэхээр ингээд юусо болохгүй. Цаанаасаа нэг сонин яаж ийм нэг шийдвэр гаргаад идэх юм бөөм. Ямар ч гэсэн тэгээд өнөөдрийн хөргөлтийн хүн яаж болох вэ гэж бодоод бас тунгаагаал гэж энэ өчигдөр худалдаа авалтын хийсэн хүмүүсийнхаа хөргөлтийг уг нь нин даруй гаргачмаар ах юм. Тэгэхээр хөргөлтийн хүн олдохгүй юм. Тэгээд яг хөө би ч 24-өөс 48 цаг гэл хилдэг л дээ. Тэгтэл ер нь л аль болох хурдан гаргахыг би өөрөө ингээ хичээгддэг байхгүй. Хурдхан шиг нөгөө нэг хоногийн өмнө ч гэсэн нөгөө гоё юм хэрэглээд хөөрхөн болчоосоо гоё болчоосоо гэл ботхын тэгэхээр нэг цаанаасаа нэг юм Улаанбаатар хотынхаа чиглэл үүргийн дагуу бас болохгүй маа тэгээд нэг тиймэрхүү юм бас байна. За тэгээд би кома сайт танилцуулсан тий эндээс 4 ширхэг өнөөдөр бууж байгаа юм биш шүү 490,000 төгрөгийн үнэтэй ингээд ийм PDR-ын тий ком угаасаа хэрэглэхээр юм гоё болно над шиг амар тий тэгэнгүүтлээ энэ хөгшрөлтийн эсрэг ком нь болохоор 3 ширхэг илүү буух юм байна. За тэгээ 390,000 төгрөгийн үнэтэй өчигдөр авъя гэж бичээд ирсэн хүмүүс аваарай. Тэгээ авах юм бол ийм гоё биеийн скраб бэлгэнд очноо 45,000 төгрөг гэдэг чинь бага мөнгө бол биш шүү дээ. Тэгээ 2 сар хэрэглэгдчих 100% ургамлын гаралтай амар гоё үнэртэй манай скраб би угаасаа өөрөө хэрэглэдэг болохоор мэдчихэл байна л да. За тэгээд ийм байна. За тэгэнгүүт 7 ширхэг комон зарагчих юм бол 7 скраб нь ингээ гараа явчихна. За үнэртэй бас нь болохоор энэ зүүд манагч байгаа. Бишээ дурсамж байгаа. Дурсамж бол миний байнгын цацдаг үнэртэй бас маш зөөлхөн үнэртэй бас цацаж чадахгүй хүмүүс бол энэ дурсамжийг тэр Делина гэдэг үнэртэй баста цацвал айгүй гоё. Энэ Делинагийн би өөртөө авсан юм л да. Делинагийн үнэртэй баста цацвал гоё. Дурсамж бол 10 мг 180, Делина бол 250,000 төгрөгийн үнэтэй. За юуны LV-гийн зүүд манагч ингээд байна. Зүүд манагч бол 5 ширхэг гарахаар байгаа. За тэгээд бас 10 мг 180,000 төгрөгийн үнэтэй бас л адилхан эндээс авсан ч би скраб бэлгэн явуулчихна. За дараачих нь болохоор бакарат байгаа. Бакарат 540 болохоор 250,000 төгрөгийн үнэтэй. Дэлхийд одоо бурлаг брэнд болоод байгаа үнэртэй бас байгаа. Тэгээд тэрийг авбал бас тэгэл хамаагүй гаргачнаа. За тэгээд дээрэс нь гэх юм бол юу байна вэ гэхлээр нөгөө Оливиягийн маань цамц байгаа. Цамцнаас авсан ч би бас нөгөө юу ячна гэсэн үг. Бэлгэнд гаргачнаа л гэсэн үг юусэн. Бэлгэнд ингээл гаргачнаа л гэсэн үг. Би ч одоо нэг тийм заавал өндөр дүнтэйг авахаар инктиг гэх нэг тийм шаардлага өндөртэй бол байхгүй. За энэ хувцснууд бол бүгдөө манай дээр зарагдж исэн хувцснар шүү. За тэгээд нэг тиймэрхүү юмнууд сая яагаад чи өглөөсөө усанд ороод тэгэл бие гуйжулчаал нэх гоё байжсэн чи би бүр ингээл барьсан чинь торго. Тэгэхээр за энэ скрабыг бас нэг хитэн бүсгүүчүүд мэдрээд үзэгдээ гэж бодоод шууд бэлэг гэл хийлээ тавьчлаа. Тэгээд одоо бэлгэндээ л явуулна да гэж бодож байна. За тэгээ би одоо нөгөө Оливиягийн тэр нэг байгаа 3 ширхэг цамцыг бас өмсөд үзүүлчихье. Тэрийг авсан хүмүүс бас баярлалаа л гэж хэлнэ. Тэгээд энэ одоо айгүй хэцүү зүгтний яасан. Тэгээд нэг тиймэрхүү энэ PDR-тэй комыг авсан хүмүүс бол бүгдөө ингээд арьсан нь бол шил тал болно. Тэрийг бол одоо 100% амлаж байна. Нөгөө хөгшрөлтийн эсрэг комыг авсан хүмүүс бол ямар гоё бүтцтэй юм бэ? Ямар гоё юм бэ гэж бас л хэлнэ. Тэрийг ч мэдчихээн ер нь бол бүгднийг мэдчихээн гэдэг шиг үзэж харцсан юм шиг мэдчихээн гэдэг шиг тэгээд энийг яаж зүгх вэ? Энэ хумс сургачаар ерөөсөө ингээд зүйлтч зүүж болохгүй юм хэцүү. Тэгээд би
Нөгөө юм өмсөж үзүүлэх гээд байгаа байхгүй. Энэ нэг зүйлтийг зүгэл ингээл гангарчих гад харал гангаруулахгүй юм ерөөсөө. Биеийн шингэн савн бол байгаа. Биеийн шингэн савн нь болохоор 75,000 төгрөгөөр зарагдаж байгаа. Энэ скрабныхаа биеийн шингэн савн 300 мг-тай 75,000 төгрөгөөр зарагдаж байгаа. Чаата харна санаа зовлоо. Админ харна штэ. За одоо би болохоор ингээд ажил төрөлтэй гарах гэж байгаа. Ингээд сая PDR-ийн кома ингээд төрчихсөн шүү. Тэгээд нэг иймэрхүү л анзааны л ингээд гоё нүүр амчин гялалзаал явна гэсэн үг. За одоо болохоор би яаж гарах гэж байгаа вэ гэхлээр ажилла бүтэх гэж байгаа. За өнөөдөр бол гадаа аягүй гоё дулаан. За тэгэхээр яг ингээд гарнаа. Гэдэс мэдсээр нуун гэсэн юм байхгүй. Одоо сар гарны дараа төлгөж байгаа юм чинь. Тэг ингээд гидсэрээ гангарч байна. Тэгээс нөгөө нэг юуны жирэмсний зураг даруулт юм билүү гэж бас бодож байгаа юм нь бол тэд нэг иймэрхүү. За өнөөдрийн тэр скрабны бэлгэнд ч гэсэндээ яг адилхан энэ хар цүнхнээс ганцхан ширхэг үлдсэн 150,000-ийн хар цүнхнээс Оливиягийн за энийг авсан ч би скраб л өгнө гэсэн үг. За энэ Оливиягийн цүнхнээс ганцхан ширхэг үлдсэн. За энэ цагаан замснаас M2L M-ийг би авсан шүү дээ. Нэг M1L-ийг үлдсэн байгаа. Энэ цагаан замснаас Оливиягийн 240,000-аар зарагддаг. За тэгээд M1L-ийг үлдсэн байгаа. M нь болохоор SM-дээ таарчин. L нь болохоор 60-аас 65 кг таарчин. Энэ цамц 240. За ингээ авсан ч бэлгэн скраб нь оччихно гэсэн үг. За дараачих нь болохоор энэ саар цамцнаас зөвхөн L арзмаар л байгаа. L арзмаар л байгаа. 60-аас 65 кг таархал байгаа. Хэрвээ ингээ овер өмсөё гэх юм бол яг S нь өмсчиж болно хамаагүй. Энэ цамцнаас нь бол L 2хан ширхэг үлдсэн байгаа. Тэгээ 240 зарагдж байгаа. Тэгэнгүүтлээ нөгөө юу скраб нь бас бэлгэн очно гэсэн үг ээ. За дараачих нь энэ хар цамцнаас харин арзмаар байгаа. M, L, XL арзмаар байгаа. За тэгээ мөн адилхан скраб бэлгэнд очичноо. Би скраб 17 скрабыг яг 40,000-аар зарах юм бол хэд вэ та? 580,000 төгрөгийн ордохтой болно л доо. Гэхдээ яг зөндөө ихийг зарцсан. Дээрээс нь 12-ийн хооронд 17хан ширхэг юм чинь тэгээд юм худалдаж авсан хүмүүстэй бэлгэлчий гэж бодсон юм уу. Тэгээд ойрноо ерөөсөө ямар ч бэлэгтэй худалдаа зарлаагүй. Тэгээд ийм цөөхөн бараанууд байгаа юм чинь бэлгэнд бас гаргачаа. Тэгээд дээрээс нь бас арьсан гоё болгоо гэж бодож байгаа юм шүү. За тэгээд нэг ийм хар цамц байна. SM L таарна. Оливиягийн XL хүртэл арзмаар байгаа. Оливиягийн би хэрэг жирэмсэн биш бол энэ нэг ингэ сөрдихгүй хөөрхөн харагдана л да. Ингэж мингээд. За тэгээ би бол одоо нэг бие хаавал нэг иймэрхүү байгаад байгаа учраас нэг юм байна. За тэгээ ажил үйлсээ бүтээхэд гарах гэж байна. Энэ Делина бүр үнэхээр гоё. Миний нөгөө нэг юутай өмссөн байгаа лүктэй амар тохирж байгаа өнгө нь үнэр нь хүртэл амар гоё тохирно. За ингээд ингээд өнөртөө усаа цацчлаа. Усэндээ Miracle бас цацчих тийм үү? Яс Miracle аюу туртай энэ Lancome Miracle хэрвээ ингэ чи энэ бас надад нэг ширхэг байгаа. Хэрвээ бас ингээд өнөртөө ус ч юм уу надаас худалдаа авалт хийн штэ. Тэгэнгүүт өнөөдрийн бас худалдаа авалтанд янз бүрийн хийх юм бол Miracle чинь бас нөгөө нэг 10 мг нь 99,000 гэдэг байхгүй юу? Үгүй би скраб авахгүй гэх юм бол Miracle-аас би бас 5 мг-ыг гоё бэлгэнд хийгээ явуулж байна. Би Miracle дуртай болохоор надад 2 нөөцөнд байгаа. За ингээд админ гарлаа. Тэгтээ гараа явж явах хоорондоо бол мессенжертэй хариулна. За тэгээд нэг хөргөлт гаргах хүнийг бас нэг олох гэд хичээгээд хий өнөөдөр. Олдохгүй бол маргааш бол аль биесээр хөргөлт гарнаа. Тэг өчигдрийн худалдаа авалт хийсэн хүмүүс маань сайхан төвчээртэй хүлээж агаараа. Тэгээд машин тэрэгний боломж бололцоонд таарад гарах юм бол гаргачихна. Гаргахааргүй бол маргааш хөргөлтийн өгт маань ажил дээрээ ирээл одоо хөргөлтөө авна гэсэн. Энэ ягаан хувцас манай дээр уг нь 500,000-аас хэмжээ 250-аар зарагдчихсан. Даанч дуусчихсан. Ингээд
гоё харагдаж байж агаад гэдэс маань дарах юм бол энийг ингээл өмсчихдээ. Амар хөөрхөн байгаа зү тий. Одоо бол айгу алцгардуу маркийн гарна жоох ингэж гарнаа. За юм байна. За тэгээ бүгдөө гоё өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Ком авсан хүмүүс бол нүүр нь зүгээр л ийм л гоё, ийм л глови харагдана шүү. Тэгээ бүгдөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяртай.